Сургуульд Монгол оюутнууд хөнгөлөлттэй үнээр суралцах боломжтой боллоо. Тухайлбал Канзас хотын Миссуригийн их сургуульд оюутнуудаа сургахаар боловсрал шинжлэх ухааны сайт өнөөдөр харилцан ойлголцлын санамж бичиг байгуулжээ. Монголын цагаар өнөөдөр 6 цагт Монгол Улсын боловсрал шинжлэх ухааны сайд Инх Амглан Миссуригийн их сургуулийн ректор Дженнифер Лундгренар харилцан ойлголцлын санамж бичигт гарын үсэг зурлаа. Ингэснээр Миссуригийн их сургуулийн бизнесийн сургуулийн бакалавр, магистрийн сургалтыг дотоодын оюутны зардлаар инженер шинжлэх ухааны сургуульд 8500 Америк долларын хөнгөлөлтөөр суралцах боломж бүрдэж байна. За өнгөрсөн 7 хоногт бид нар Жорж Мейсоны их сургуультай хоёр дээр нэмэх нь хоёр хөтөлбөр буюу 2 жил Монголд сураад 2 жил Америк нэгдсэн улсад одоо сурах энэ боломжийг нээсэн. За өнөөдөр бол хоёр дээр нэмэх нь хоёр биш. Шууд энэ жил 12 дугаар ангиа төгсөж байгаа хүүхд TOEFL-ийн 79 ононоос дээр IELTS-ийн 6.5 ононоос дээш одоо хэдний шалгалтанд тэнцсэн болоод шууд одоо энэ сургуульд очиж хөнгөлөлтөөр сурах энэ боломж одоо Монголын хүүхдэд олдж байгаа ийм одоо санамж бичиг өнөөдөр зурж байгаа да баяртай байна. Хоёр дээр нэмэх нь хоёр хөтөлбөрийн хүлэн зөвшөөрлийг одоо өндөр хөгжилтэй улс орнууд дээр тухайн улс орнуудынх нь одоо дотоодын тарифаар сурах энэ боломжийг Монголынхаа хүүхдүүд, оюутан сурагчдад олох энэ чиглэлээр манай яам ажиллаж тодорхой үр дүн гарч байна. Бакалаврын ангид элсэх хүсэл гаргаж байгаа ерөнхий боловсролын сургуулийн төгсөгчийн дүн хамгийн багадаа 80-аас дээш байна. За харин магистрүүдийн хувьд голч дүн нь 3 байх ёстой. Элсэгч TOEFL-ийн 79-с дээш, IELTS-ийн 6.5 оноотой байх шаардлагатай юм байна. Хөнгөлөлттэй суралцахын боломж цаашдаа үргэлжлэн боловсрол шинжлэх ухааны яамны зүгээс анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийг Миссуригийн их сургуультай холбож хос дипломтой төгсгөх хамтарсан хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр ажиллаж байна.